байгаль орчны асуудлыг шийдвэрлэхэд залуу судлаачдын үзэлд оролцоо гэсэн ерөнхий сэдвийн хүрээнд хувь судлаачийн хувьд байгаль орчин толгомж байгаа асуудлыг дасан зохицох нэхэмжлэг хэрэгцээ зохицуулт гэсэн одоо хууль эрх зүйн чиглэлийн хүрээнд хамрах сэдвэр илтгэл хэлцэхэр бэлдсэн байгаа. За илтгэлийн агуулга бол эрх зүйн зохицуулалтаас болохоор залуучуудын оролцоо гэсэн үг тэгээд эрх зүйн зохицуултанд ямар толгомжсон асуудал байгаа юм бэ? Түүнийг яаж шийдвэрлэх вэ гэдгийг харьцуулсан эрх зүйн судалгааны үүднээс гаргасан байгаа. За ерөнхийдөө байгаль орчныг хамгаалахад залуучдын оролцоо ямар байх ёстой гэхээр хогоо ийлдэт байгаа хэдгүүж байдаг ч юм уу тиймэрхүү ухамсарын төвшөнд залуучд өөрсдөө үйлдэл хянах бол хамгийн зөв гарц болов уу гэж бодож байна. 15-аас 30 насны залуучуудын зөвхөн тохиолдох хөвчлөс сэдвэр эрдэм шинжилгээний бүтээлээр оролцуулсан байгаа. Өнөөдөр бид нар анх шатны үзлэгт хамрагдгаас илүүтэйгээр хүндэрсэн хойно эмнэлэгт ханддаг байгаа. Үүнээсээ болж маш олон хэмжээний санхүүгийн одоо бэрхшээлд ордог. А дээрээс нь түүнийг эмчлүүлэхгүй явсаар байгаа тий гадаадд маш олон сая төгрөгийн эмчилгээнд ордог. Тэгэхээр бид нар энэ санхүүгийн боловсролыг эрүүл мэндийн одоо боловсролтой одоо холбож үзэх юм бол мэдээж хамгийн одоо зөв зөвдөлтэй шийдэл юм болов уу гэж үзэж байгаа.